Naran Mandal компани болон энэ хүмүүстэй маш их баярлалаа. Өдөөс өдөрт хүртэл минь тусал шимжиж явж байгаад маш их баярлалаа гэж хэлмээр байна. Гүрдэн дээр дөрөнгө сүмжиний мастер Наран Мандал компани усгийн өдөрт газар тамирчин Цэгмэлийн Тсэндөчир Цогтбаатар Сайн зүн дээр дарсан тал апаа хэтэж явцсан базарыг байлгүй ах вэ апаа доготож апаа сатсан заагаар татсан гар татсан апаа татсан за ингрийн барьсан халга тал чадахгүй ломбардо апаа энэ үрээ баруунаасаа ийц яа энэ тийм баруун тэтэр апаа апаа массан үрээ тото энэ зүгрэн апаа энэ үн чинь даач яг энэ хөтрөө хэрэг И цапа! Хосо дайрца! Дайрца! Хуу! Тэгэлгүй яах вэ? За сүлд спорт руу Наран Мандал компани усгийн өдөрт газрын тамирчин олон улсын хэмжээний мастер Цэгмэдийн Тсэндөчир Цогтбаатар Монголын жолоочдын 5 дахь дэлхийн аварга болж байна.